За сайн байцгаана уу та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. За юуны өмнө хичээлээ эхлэхийн өмнө та бүхэндээ өөрийгөө товчхон танилцуулъя. За намайг Бүрэгдорж гэдэг байгаа. За энэ график дизайны чиглэлээр бас баггүй туршлагыг хөрвүүлсэн юм хүн байгаа. За өмнө нь бол энэ одоо суурийн платформ дээр бол миний хувьд Adobe Premiere Pro гэдэг програмын анхны шатны хичээлийг цуурлаар бэлтгэн оруулсан байгаа. За энэ удаага бол би Adobe InDesign гэдэг програмын анхны шатны хичээлийг мөн цуурлаар бэлтгэн оруулах гэж байгаадаа түл их баяртай байна. За тэгээд өнөөдрийн тухайд гэх юм бол цар тахалтай байгаа. Тэгэхээр та бүхэн дархлаагаа сайн дэмжиж за тэгээд хичээлээ үзээд яваарай. За миний хувьд гэх юм бол энэ өвс сургаад бас ингээд малгай өмссөн байгаа шүү. Малгай өмссөн байна битгий гахаарай. За тэгээд бүгдээрээ InDesign гэдэг програмынхаа танилцуулах хичээлдээ орё. За тэгэхээр програмын тухайд гэх юм бол нэг иймэрхүү байдалтай харагдах байдалтай. За уг програм маань юу гүйцэтгэдэг програм бэ гэхээр ерөнхийдөө бол документ файлуудтай ажилладаг ийм програм байгаа. Анх үүссэн зорилго нь бол тийм ээ. За гэхдээ явцын донд бол цаашид график дизайн, хэвлэмэл хуудсын ертөнцид бол зовлох үүргийг гүйцэтгэдэг ийм програм хангамж болсон байгаамаа. За тэгэхээр тухайн програмын товчхон түүхтэй танилцъя. Adobe корпорац нь бол 1994 оны сүүлээр Aldus корпорацийг худалдаж авсан бөгөөд за тус корпорацийг хөгжүүлдэг байсан Adobe PageMaker програмын залгамж холоо болгож гарч ирсэн ийм програм байна. InDesign гэдэг програм. Тухайн үед энэ Adobe PageMaker гэдэг програм нь бол яг энэ тухайн хэвлэл хуудас бэлтгэдэг те ширээний desktop publishing буюу DTP гэж ярддаг ийм програм хангамжийнхаа чиглэлээр бол зөвлөх гол програм нь байсан. За мөн тухайн үед бас өрсөлдөгч нь бол Quark гэдэг програм байсан. За энийг бол Quark гэдэг мэдээж компани хөгжүүлдэг байсан. За Adobe тухайн үед зах зээл тэргүүлж энэ төрлийн програм үйлдвэрлэгч Quark-тэй өрсөлддөг байваа. За тэгээ Quark нь 1998 онд Adobe-г худалдаж авах санал тавьсан бөгөөд уг саналыг цуцалж орондон шинэ хуудасны зохион байгуулалт дээр ажилладаг төсөл дээр үргэлжлүүлэн ажилласан. Өөрөөр хэлбэл Quark нь бол өрсөлдөгчөө худалдаж авахыг оролцсон гэсэн. За тэгээ Adobe энэ саналын зөвшөөрөөгүй цуцлаад за тэгээд дахиад нэг төслийг эхлүүлсэн нь бол Aldus гэдэг өмнө нь худалдаж авсан Aldus гэдэг корпорацийн эхлүүлсэн Shuksan гэдэг нэртэй юм сонин нэртэй юм төсөл байсан. Хожим нь энэ K2 гэсэн нэртэй болсон бөгөөд за хөгжүүлэлтийн явцад 1999 онд InDesign 1.0 гэдэг нэртэйгээр анх зах зээл дээр гарч ирсэн байт юм аа. За тэгэхээр 1999 оноос хойш хөгжүүлэгдсэн програм гэхээр одоогоор бол 2021 он гэхээр ерөөхдөө бол 21-22 настай ийм програм хангамж байна. Тэгэхээр энэ хугацаанд бол маш их хөгжүүлэлтүүдийг хийгдсэн. Ер нь бол насан турсан те хүнээр бол насан турсан ийм програм хангамж байх нэ гэж ойлгох нь. За тэгээ InDesign бол Mac OS X-ийн анхны баримт бичгтээ ажиллах DTF програм хангамж юм. Энэ нь бол desktop publishing гэсэн те. Өөрөөр хэлбэл баримт бичгийг компьютер дээр боловсруулад хэвлэн нийтлэх зорилготой ийм програм хангамжууд. Одоо бидний ашигладаг Word байна тийм ээ. Гэх мэтлээ эдгээр програмууд за Office, Microsoft Office-ийн хувьд бол яг энэ Adobe InDesign-т ижил төстэй програм хэм бол Publisher гэдэг програм хангамж байгаа. За тэгэхээр InDesign CS хувилбар 3-аас эхлээд бол яг InDesign нь бол Photoshop, Illustrator, Acrobat програмуудтай хамт Creative Suite програмаар багшлан түгэж хэрэглэгчдэд нийтлэг болгосон. Өөрөөр хэлбэл Creative Suite гэдэг маань бол юу вэ гэхээр үүлэн технологи ашигладаг програмын багц Adobe корпорацийн програмуудыг багцладаг ийм програм хангамж гэсэн үг тийм. Adobe корпорацийн Photoshop, Illustrator, Acrobat, InDesign гэдэг за бусад бүх олон төрлийн програмуудыг багцлаад за тэгээ Creative Suite гэдэг програмаар хэрэглэгчдэд түгээдэг ийм ойлголтоо. За InDesign Adobe-ийн зөөврийн баримт бичгийн формат буюу PDF гэж ярьдаг Portable Document Format гэдэг. Энэ дээр бол баримт бичгийг экспортлох бөгөөд маш олон төрлийн хэлний дэмжлэгтэй байдаг. За энэ бол мэдээж текст боловсруулах, за OpenType font бүхий дэвшилтэд хэвзүү ашиглана. За дэвшилтэд тунгалаг шинж чанарыг ашиглана. За мөн байгалийн хэв маяг, оптик захын тохируулга, за мөн JavaScript ашиглан хөндлөн платформ скрипт хийхэд Unicode-ыг дэмжсэн анхны DTP програм маа гэж байна. За тэгэхээр дээрээс нь мэдээж скриптүүдийг бичих боломжтой байдаг ийм програм хангамж. За програм хангамжийг дараагийн хувилбарууд нь шинэ файлын форматуудыг нэвтрүүлсэн байдаг.
За ерөнхийдөө бол InDesign гэдэг програм маань бол энэ хугацаанд мэдээж маш олон хөгжүүлэлтүүдийг хийгдэж маш олон зүйлүүдтэй тулгарсан байгаа. Гэвч одоо хүртэл бол яг энэ график дизайны чиглэлээр за энэ хэвлэлийн чиглэлээр бол яг зовлох байр суурь алдаагүй ийм голлон хэрэгэлдэг ийм програм хангамж хэвээрээ байгаа. За тэгэхээр бид нар InDesign гэдэг програм хангамжийг суралцсанаар юу хийх вэ гэж. За хэвлэлийн зорилттой хэвлэл болон дижитал мэргэжлийн хуудас хийхэд зориулагдсан програм болох. За InDesign нь хэвлэл, за веб, таблет болон бусад төрлийн төхөөрөмжүүдэд зориулж олон төрлийн агуулгуудыг боловсруулнаа. Маш олон төрлийн поструудыг бэлдэж болно тийм. Танилцуулгуудыг бэлдэж болно гэх мэтлээ. За мөн урьдчилан харах, хэвлэх, нийтлэх боломжийг олгодог. Тухайн бэлтгэсэн энэ агуулгуудаа бол бид нэр урьдчилан харж болно. За мөн бусадтайгаа хуваалцаж болно тийм хэвлэж болно, нийтлж болно. За энэхүү програм хангамжинд хэрэглэгчдэд бүтээлч эрсдэл өөрийн гэсэн дизайн боловсруулах болон Adobe Photoshop, Illustrator, Acrobat, Adobe Animate нартай интеграц хийж хослон ажиллах боломжийг олгодог. За тэгэхээр Photoshop, Illustrator, Acrobat, Animate энтертэй яаж хослон ажиллах вэ гэхээр жишээ нь бид нар Adobe Photoshop дээр бэлтгэсэн зургийн файлаа шууд PSD тийм яг Photoshop-ын тэр өвлөсөн файлаар нь InDesign дээр оруулж ирээд ажиллах боломжтой. Яг зураг хэлбэрээр харагдана гэсэн үг тийм. За ийм байдлаар оруулж ирээд тухайн зурган дээр дахиад нэг өөр засвар хийх ёстой шаардлага ийм гарах юм бол нөгөө Photoshop-ын файл руугаа оронгуудаа жоохон засвар хийгээд буцаад InDesign дээр нөгөө файл руугаа нэвтрээд ороход оруулж ирсэн Photoshop-ын файл маань засвар хийгдсэн чигээр орж ирэх чинь. Иймэрхүү байдлаар интеграц хийж үр дүнтэй ашиглах юм боломжтой байдаг. За InDesign-ыг сэтгүүл, дизайны фирм, зар сурталчилгааны агентлаг, сонин, номын хэвлэлийн газар, за мөн жижиглэнгийн худалдаа яадаг хүмүүс тийм. За мөн каталогийн компаниудад ажилладаг дизайнерууд, за хэвлэлийн өмнөх бэлтгэл үйлдвэрлэлийн мэргэжилтнүүд, за хэвлэх үйлчилгээ эрхлэгчдэд зориулсан бөгөөд за компани дизайнер болон маркетингийн хэлтсэд ажилладаг төрөл бүрийн ажилтнууд, за мөн сошиал маркетинг хийдэг, постэр, гарын авлага, бүтээгдэхүүний танилцуулгатай ажилладаг бүхий л төрлийн хүмүүс уг програмаар суралцах боломжтой. За мөн өөрийгөө хөгжүүлж, ажлын ур чадвараа нэмэгдүүлэхийг хүссэн хэн бүхэнд уг програм тусгуулна гэдэгт итгэлтэй байгаа. За тэгэхээр ерөнхийдөө бол сүүлийн үед хүмүүс компьютер тоног төхөөрөмжийг маш их ашигладаг болсон. За тэгээ мэдээж хуучны шиг бид нар биер, бихтэй эсвэл бол янз бүрийн гуаш гэдэг юм уу төрөл бүрийн тийм будаг юмнуудыг ашиглаад авах шаардлагагүй болсон. Компьютер гэдэг зүйлийг ашиглаад бид нар өөрсдийнхөө загварыг яг тийм виртуал орчинд үүсгээд за тэгээд тухайн загваруудаа бол хараад, сайжруулаад, засварлаад, дахин ашиглаад тийм ээ. Эсвэл өөр зүйл дээр ашиглаад иймэрхүү байдлаар бүтээлчээр ажиллах юм боломжийг бол компьютер тоног төхөөрөмж бол бидэрт олгож байгаа. За тэгэхээр бид нар бол мэдээж ажиллаа хийхин тулд төрөл бүрийн юм компьютерийн ур чадвар скиллүүдтэй болох хэрэгтэй. За тэгээд үүний нэг мэдээж зайлшгүй чухал скилл нь бол энэ хэвлэмэл хуудас, документтэй ажиллах, за маркетингийн төрөл бүрийн ур чадвар гэж ярьдаг те. Нөгөө поструудыг бэлтгэх, төрөл бүрийн зурган дээр текст оруулаад ингээд гоёмсгоор бэлдээд оруулах энэ ур чадварууд бол маш их хэрэгтэй болсон. За энэтэй бол ажилладаг чухал том програм болвол нэлээд том те. Ихэнх дийлэнх дизайнерууд бол ашигладаг, олон улсад ашигладаг энэ програм бол InDesign авах нэ. Тэгэхээр та бүхэн маань InDesign гэдэг програмын анхан шатны хичээл бол та бүхэнд маш чухал хэрэгтэй гэдэгт итгэлтэй байгаа. За тэгээ бүгдээрээ яг InDesign дээр юу хийж байна тэр талаар товчхон танилцъя. За энэ сайт дээр бол InDesign-ы темплейтүүд харагдаж байна. За жишээ нь энэ ямар нэгэн дэлгүүр ч юм уу те худалдааны ийм юуны танилцуулга байж болох нь те танилцуулга ийм брошюр эсвэл бүр ийм жижиг гарын авлага маягийн хэвлэмэл ийм материалыг бэлтгэхийн тулд энэ ихийг нь бол InDesign дээр ингээд бэлтгэж болно. Эсвэл онлайнаар бид нөгөө PDF те portable документ формат гэж яриад байгаа шүү дээ тийм ээ. PDF байдлаар бид нар бол онлайнд вебд түгэх юм боломжтой. За тэгээд мөн шинэ мэдээллүүдийг гаргадаг юм мэдээний одоо гарын авлага байна. За брошюрууд байж болно те төрөл бүрийн брошюрууд эсвэл бол тухайн хүний хувийн танилцуулга CV те resume байж болно. За эсвэл төрөл бүрийн юунууд байж болно.
сертификат те гэх мэтлэн одоо маш олон төрлийн одоо хэвлэл материалуудыг ер нь бол бүхий л төрлийн ингэж хэлж болно те хэвлэх боломжтой эсвэл вебээр түгэх боломжтой ийм төрөл бүрийн агуулгуудыг бол бид нар InDesign гэдэг програм дээр боловсруулах за түүнтэйгээ ажиллах ийм боломжтой байдаг бахнэ. За тэгээ мэдээж бид нар олон төрлийн скриптүүдийг ашиглаад автоматар одоо нэг нэрийн хуудсуудыг те зөвхөн нэг нэрийн хуудас үүсгэнгүүтээ маш олон хүний мэдээлэлтэй шууд холбогч байдаг юм уу? Иймэрхүү зүйлсийг бол бид нар InDesign дээр бас хийх боломжтой байдаг. Энэгээр бол мэдээж маш давуу талтай ийм програм хангамж байгаа. За бидний хувьд энэ удаагийн хичээлээр үзэх InDesign програм маань бол Adobe InDesign 2020 гэдэг энэ хувилбар байгаа. За тэгэхээр бид нар энийг бол эхнээс нь яг компьютерт татаж аваад за тэгээд суулгаад яг програмаа дагаад дуурайгаад ингээд хийх боломжтой ийм сургалт байгаа. Тэгээд та бүхэнд анхаарал хандуулсанд баярлалаа. Дараагийн хичээлээр уулзлаа. Түр баяртай.